This hunter was on top of him, drowning him, and... Энэ анчин тэрний дээр нь гарцсан байсан. Тэгэл живих гэл усанд ингээ живээ гэдсэн юм. Тэгээд жоол бурууга хүрч чадаагүй гэсэн. Йоо, чи айсан уу? Гэхдээ би ч ерөөсөө тохоо юу ч бодоогүй л дээ. Зүгээр л зөрг ууж ирэл бууг нь аваал. Тэгэл нүүрэнд нь бодцсон шүү дээ. Чи хэдтэй байсан? 14-төө. Чи анхныхаа үнийг алхад хэдтэй байсан? Зомби юу? Үгүй ээ. Яг амьд ингийн хүн. 10-төө. Ох. What happened? Юу болсон? Guy was coming at my mom. Нэг залуу манай ээж рүү дайрацсан юм аа. Би хутгалцсан. He got me beat. За чи ч надаас илүү жоохон даалцсан байна. So how lost are we? За хэр төөрчөөд явж гин да гэсэн. Аа, төөрөө бэ. Аха. Аха. Энд чи жоохон ихтэлтэй л да. За ямархаа болцсон уу? Okay. What about those crazy cannibals you said you and Joel ran into? Joel хоёрын таарсан тэр солиотой нөгөө нэг каннибалууд хүн иддэг гарууд. Яаж вэ? Одоо тэр дабл нөгөө гарууд чи тедэртэй холбоотой биш үү? Үгүй ээ, тэр тедэртэй адилхан групп байгаагүй дээ. Тэр Бостонд байсан эсвэл хар захын нөхдөд юм болов уу? Тийм аа, Joel амар олон хүний дургуй хүргэсэн. Энэ бол ингэж таагаад бол ямар ч хэрэг байхгүй. Одоо илүү мэдээлэл болох хэрэгтэй байна. За яриа дууссан. За сайн байцгаана манайха юу ацхан. За тэгэхээр шинэ өдөр хуучин анги. За яагаад орд бүр амар завгүй ажил төрүүлгээд ерөөсөө амц нөгөө тоглож амжихгүй байгаа юм л да. Ядчаагаад нөгөө нэг дөрөвдүгээр ангига би явчихад рендерлж ахта 3 дугаар ангиг рендерлж ахта дөрөвдүгээр ангиа бичиж авсан болохоор дөрөвдүгээр анги битүү нөгөө нэг гацалттай амар болоод орчихжээ. Тэгээд өнөөдөр би ингээд яагаад дуусах энэчнээс ингээд дахиад дөрөвдөөр ингээд тоглоод эхлэхээр шийдлээ. Тэгээд эхнээс нь авахлоод би дахиад бүх юмыг нь орчуулод хийсэн бүх юмудаа сайхан яахгүйгээр алгасгүйгээр тоглоод дуусгачнаа. За тэгээд дээрэс нь би ингээд 2-3 өдөр ингээд алга болсноос та бүхнээс уучлах уу яа гэсэн байдлаар жоохон өөрийгөө шийдэхээр шийдлээ. Нэг тоглооныхоо difficulty-г survivor буюу хамгийн хэцүүдэр нь тавьчихсан. Тэгэхээр одоо бидний тоглож ирсэнс анх тоглож ирсэнс бол хамаагүй илүү хэцүү болцсон байгаа. За тэгэхээр нэг ийм сонитоо байна да. Тэгээд тоглоом руу гоорой да гэсэн чи яага болчих вэ? Энэ тоглоомд анхаарлаа хандуулъя да. За дээрээс нь та нар хэрэв анзаарх юм бол энэ 3 дугаар ангиас урд нь байснаас арай илүү гайгүй зурагтай болцсон байгаа. За тийм сонитоо байна да. Сая одоо энэ яриаг яриад дуусах хооронд нь хөдөлөө бараг тийм цаашаа замруугаа гарцсан баг. Аа нара. За машинод. Доорт чин да. За анхааралтай аваа гэсэн. Окей. Аа тий нэр. Би танарт гоё юм үзүүлээ. Ингээс хааралт болж хагаад одоо энэ нэг R1 дээр дараа сонсож байгаа шүү дээ. Тэн гото. Аа тэрара. Ийм шин юм сурсан. Тэгэхээр хэдүүлээ энийг ашиглаж тоглох болно. Ямар ч хэсэн нэг хицүүдэр нь тоглож байгаа болохоор нэг өөртөө нэг ядаж нэг юм даваатал гаргад юм бол гэсэн бодолтой байна л да. Тэгээ энийг нь оо дахиад нэг карт юм байна. За чи нэг супер павертай болох юм бол юу авах вэ гэнэ? За бараг л алга болตก болох юм болов уу? Өөстө тачгүй сонголт нь шүү. Тэгээ чи намайг яг алга болж намайг тагнуулах гэдэг байгаа юм уу? Яг тийх гэж хэлсэн юм. Энэ гараа R1 дээр дарж байгаа дөрүлжин дээр дарахлаар ойроод байгаа дайснуудаа олдог байхгүй. Бөөрингөө дээр дарахлаар зөвхөн айтмууд олдог байхгүй. Тэгэхээр би дөрүлжингийн вирус ашиглахгүй. Зөвхөн айтм олдгийг нь ашиглаж тоглоно. Тэгэхээр та нар difficulty-д нь бол ерөөсөө өөрчлөлт гарахгүй санаа зовлоо. За би ч буруу бодчих. Нэрэл хойло төөрөөгүй байсан биш үү гэнэ. Энэ зөв нэг ядаргаан яад юм скандон гот ингээ морносо буучтай юм лээ. Мортойгоо явж хахад. За ингээ нөгөө юу ч юу юу Сиэтл төрөд ирж байгаа байхгүй. 3 дугаар анги чинь Сиэтл орно гэдээ дууссан шүү дээ. Тэгүн гот шууд 4 дугаар ангитай төрөд ирж байгаа. За манайх удахгүй морноос бууж бус суудаг тасчих байх уу. За шимэр тамт байж. Энэ амар гац. Гэтэ яг зөвхөн айтем түүж байгаа болохоор энийг бол би нэг тоглоомыг ямар нэгэн байдлаар илүү амар болохгүй байх гэж бодож чинь зүгээр л одоо энэ гой гой нөгөө нэг өмнөх ангиуд дээр намайг юм үлдээг яваад нэ гэсэн шүү дээ. Тэрийг нь үлдээхгүй тулд л ингэж байгаа юм л да ерөнхийдөө.
А тэгсэн шүү бурууг таануулчих гээд байгаа те. За энэ гадсан зураг. Өөр аадах юм байхгүй хаа. Anything good in there? Атахан олдоо. А нэ дээр энэ гадсан зураг орлоо гэсэн чинь. That's something. Одоо хоосноос л дээр юм да. It's something. Энэ ингээд урд нь байсан нөө хайвей энтер бүгд нэр ураад унтсан байгаа сэтэ. Хайвей норсон гэсэн нэр. Саяны бороноор Төв аймагт үерлээд. Манай нөө нэг тууш зам ам нурцсан багш шиг л ч. Цаад цаад зэрэг жоохон нурцсан багш шиг л шүү. Аа энэ үер болоо тэр аамарын бол чин азайлтар. Баах хүмүүс орон гэргүй болсон л юм. Манайхан хөдөө гадаа явахдаа одоо боломжтой явж авахгүй болвол аимшигтай юм сонсогдод л шүү. Саяны манай хоёр нэг чухал юм ярьсан гээд тэгээд аамар тийм эвгүй чимээгүй энэ гэж харин тийм ээ хэдүүлээ өөрсдийнхөө хүмүүсийг ямар сайн нуудаг вэ? Тэрийг л бодоод өсгөн. Хоо WLP. Watch the high spots. WLF. Trespassers. Бат WLF юм уу? А F юм биш үү? Зөвшөөрлгүй ирсэн хүмүүсийг шууд буудна гинэ. Бүх хүмүүс нь хаачихсан юм болоо. Тийм бичиг тавьсан байгаа. Тэгэхээр дотор хүн байгаа л гэсэн үг дээ. Тэгээд энэ тоглоом нэгэ утах юм бол нэг жохан нэг open world element-тэй юм бэлээ л дээ. Өгшөө сооч юм. За хашаандар очихлаар Кирн гэдэг нэг цэргийг олоод аваара. Тэгээ нэг килограмм юм өгөөрэ. Тэгээ намайг явуулсан гэж хэлээрэй гэнэ. Килограмм юм гэдэг нь одоо юу ч юм бол тоо. Open world element-ийг бид энэ хашаа дотор орж байгаад үзүүлэх нь заа ёо. Яг гоо нэг талаараа open world тоглоом бас сонирхолтой гоё л тоо. Нөгөө талаараа болохоор open world энийг асуудал нь юу байд юм аа? Хаана очивсан? Хүй. Аа, энэ ч ах. Нөгөө талаараа нэг яг нэг open world дээр нь яагаад явж байгаа хэлээ нөгөө нэг Димити нэг улаалаа явж байгаа хэлээ яг нь үндсэн зохиол нь жоохон холдчихдаг байхгүй. Тэгэхээр бас нэг жоохон уйдгартай болдог. Болчдаг асуудал байдаг. Тэгэхээр энэ тоглоом дээр хэдүүлээ нэг жоохон ганц хоёр тийм нөхцөл бид нар таарах болов уу гэж бодоод байна. Энийг би урд нь ирээд аваад үзсэн бол энэ байгааг мэдээд байгаа юм аа. Тэгэхээр гэхдээ ерөөсөө санаа зовлоод гэж байна. Би нөт яг энэ хэсгийг open world хэсгийг нэг жоохон explore-дж үзэж байгаа л. Тэгэл яг нөгөө нэг court house болон dome гэх нэг хоёр газар л орох нь одоо яг үндсэн зохиол нэхгүй юу. Тэгэд ерөөсөө тийм spoiler-доо даах юм биш. Ерөөсөө л хоёр том байшин л ууж нэг юм хайх шаардлагатай бол тэн. Тэгэд тэр хоёрыг би тоглоогүй. Тэгээд тэрнээс цааш би юу болж байгааг нь ерөөсөө мэдэхгүй. Тэгэхээр зөвхөн энэ ангил одоо би нэг жоохон юмнуудыг нь одоо мэддэг байгаад байгаа. Тэгээд тэрнээс цааш бол би мэдэхгүй хөвөр болохлээр намайг одоо мэддэг юм аа ингээд тоглоод нэ гэж та нар ерөөсөө санаа зовлтгоо. Яг дуурж байгаа зү тэр доор дуурж байгаа зү хідүүлээд ихт гол нь нөгөө Итрод юу вэ? Торнууд уу? Хүмүүс хордог газар гинэ. Боостонд ч гэсэн юм уу зэргүүдэд байдаг гэсэн гинэ. Тэгэхээр хідүүлээ намаг одоо энэ юугаа байн байн ашиглаад нэгэж уурлахгүйгээр намайг бас өршөөх хэрэгтэй. Яагаад гэвэл нэг хамгийн хэцүүдэр нь тоглож байгаа. Хамгийн хэцүүдэр нугаас юм амар баг олддаг байхгүй. Тааралц юм болгоно олж явахгүй бол бараг худал чинь барахын аргагүй хэлэхэд бол буруудахгүй. За тийм гот нэг Лостонгийн карантин зонд өрөд ирж байгаа. Лостон Бостонгийн биш ээ. Сиэтлийн карантин зонд өрөд ирсэн байж байгаа нэ. Тэгээд дээрэс энэ групп дээр болон чатан дээр спойлердод байгаа хөөхтдэг вирус ойлгохгүй юм аа. Төрүүлэт үтцсэн бол бусад хүмүүсийнхээ тэр гоё enjoyment-ыг манах нь битээ алж спойлерд л тоо. Тэрийг л одоо та нарас айгу амжилтan гоохоор байна. Ягаад гэвэл спойлерддаг хөөхтдэг бүгд эрэ муу сурдаг гэсэн. Хөө
Аа, энэ нөхөр. Оп. Йой. Зүгээр үү? Зүгээр ээ, цөхөр цөхөр цөхөр. Зүгээр л үх. Яг үх чинь. За, ингээ ороод ирж байгаа байхгүй. Ой, ой, ой. Йоо. Яг гадна. Эдэр та хүмүүс нь хайчч баал. Заста sorry guys. Зөв шатнасаа очиж зүгтчих болов гэж бодсон ч сэлэт нь шууд доош өсөрчлөө шүү дээ. Йоо. Айн зөвхөн тоосох шилхнүүд. Ингээ цохиж онгоолгож болд юм байна. Мангар зэрлэг цохиж байгаа юм шүү. Хутганыхаа ишээр. Was written. Хизээ нэг бичсэн болоо гэнэ. А энд ингээд Court House болон Дом руу ороод үлдсэн нэг бензин авчраараа. Тэгээд тэрийг Serena Base гэдэг газар авчиж өгөөрэй гэж бичсэн байгаа хгүй. Тэнгод эндээс нь нөгөө бензин олохын тулд Court House болон Дом руу орох хэрэгтэй байна гэдэг ойлгоод авчиж байгаа хгүй. Нэрэ энэ тоглоомыг Моосон гэд хүмүүс уурлаа сүржигнэтсэн. Эхний энэ хэсэг нь бол надад айгүй тийм дажгүй гоё л басан шиг санагдаад байна. Яг хөө мэдээч хэрэг жоол өгтөг дээр бол одоо ч гэдэг жоол өгсөний дараа 3-4 хоног өнгөрчлөө. Би бас дотор мотор онгоогоо арай айгүй болсон байна л та. Анх бол бас яа сонирн болсон шүү. Миний ойлгосноор бол яг жоол тийм амархан алуусан солол хүмүүс амар уурласан баха. Бусдаар бол одоохондоо тоглоом бол аюу айтаахан л явж байна. Гэтэл сүүлдрийг юу болохыг би бас мэдэхгүй л байна л да. Тэгээ азар би одоо хүртэл бас яг өөрөө спойлд болчихаг үл байна л да. Окей. Окей. Эли, эли, энд гинэ. Юу ямар өнгөрөөд төр хинбэ чи? Everything okay? What was that sound? Юу дуурсан? Эн хашааг онгойлгосон юм аа. Одоо энийг онгойлгох хэрэгтэй. За өөр чамд итгэж байгаа шүү гэн. Морио оролцуулчихжээ бас. Энийг бол нөгөө нэг Batman дэр гардаг шиг заавал ингэ сууч муухгүйгээр шуу скандчдаг байсан бол амар байхгүй тий. Болд юм болоо өөр ингээд удаан. Аа шууд хөвтчихдээ юм шүү дээ. Окей. Нох. А энэ цаана. Энд дөрөөр юм байхгүй юу? Ач. Энэ дэшээ би авираагүй санагдаад байна. Оо, энэ Өмнө тоглолтын дээр би юм хаяа явцсан юм шүү дээ. Аа, энэ ч би яах юм мэднэ. Аа, ингэдэм юм байна. Энэ угаасаа ойлгомжтой юм байна л да яах нь. Оо, биш. How's it going? За бай чи тесэр тесэр твшэлдэг хүлээ.
За, ингээд тогтоо болгочих чаа. Окей. Окей. Аа, main gate. Окей. Дөрөвний баахан кодтой нэг цаас өссөн шүү дээ. Тэрэн дээр код нэлээ олон нэг код өгдөм байлаа. Энэ. Main gate 0512. Yes. Well done. Энэ генераторных нь бензин дуусчихж байгаа юм билээ л тэ. Загас явцгаа саний хааллах хэст амар чангаагдчихлаа. Окей, let's go. Now what? За одоо ачуу. Энд нэг бичиг олсон. Дээр нь хитэн кодтой байсан. Тэгээ WLF одоо тийм нэг аюулгүй байр өсөс Servina base гэдэг нэртэй. Servina. So we find it. Hopefully we find our first WLF. Тэгээ тэрийг олох юм бол эхний WLF хүнийг болоод яриулна да гинэ. Манай очтой бас дургүй нүрц өвшөө санцаа авч байгаа шүү дээ. Одоо бол гаруудыг болоо. Тамлахын тамлаад алахын алаад зү хайр нэргүй явах хэрэгтэй. Үлэнтэч үзээгүй юм шиг санагдаад байна. Oh shit, look. Oh shit, харта. Servina Hotel. Servina зочдод л. That's got to be it. Тэр л үлгэдэ бодвол. Okay. За. Let's find a way past this. За энэ fuck Fedra gate. Fuck Fedra гэдэг хашааны цаашаа гарах их чий таа гэнэ. Let's get closer and scope it out. Цааш та хараад үзье. Back in Boston. They kept tagging a wall like this. Одоо хан дээр ингэ зурж байгаа барих юм бол чамаас үхэлчин зодддаг гэсэн юм. Үгүй бол бүр аимшигтай юм идэг гэсэн юм. Карантин зоноос бас 6-атай юм шиг санагдчих шүү. Do you know the code? Чи кодтой мэдхүү. А миний олсон юм дээр за 92. We need to get power to the gate first. Аа, эхлээд цахилгаантай болох хэрэгтэй гинэ. It's power. Генератор дээр. Okay. Here we go. Нэг бензин го хоо болсон баас. It's out of gas. God damn it. God damn it. Хата яах вэ? Oh shit. Oh shit. Тэр нөө цаасан дээр. Цаасан дээр Court House-ийн гараж болон Dome хоёрт газ нөө бензин байгааг бичсэн байсан. Тэгэд ингээд нөө нэг бензин олох гээд ирэл гарч байгаа хэвгүй. За яаж болох вэ гэсэн чинь. Хойло тэгэл явж байгаа л таар нөө нэг дайрлцсан юм юмтай дайрлдаал олоолуу чиг нь бол явандаа болох юм шиг. Тэгээд Том энэгээр явсан болов уу гэсэн чинь баг явсан л ахаа даалах юм шиг боллоо. Option dot dot keep the series. Then Taurus. Idiots. Just turning everyone against you. За тэгээд эн чи журнал дээр нэг хэдийн бичсэн байсан. Энэ зайлуул ардаа ингээд Жоулигаа л энэ тэнд сураад зураад байгаа юм да. За Айдахо Фолс гэдэг газар ирсэн гинэ. Тэгснэ. Дина 3 Jack Rapid гэдэг нь одоо ямар туулаа юм бол та. Заамаар шисэн туулаа барьсан гинэ. Тэгэл их чинь одоо яаж нүг хавах бэлтгийг зааж өгсөн гинэ. Тэгэл айгүй мундаг авахнууд байд юм байна аа. Тэгэл би тэгээ даач та олигтой юмрээс идэж чадахгүй байна. Тэгэл хоолыг хүчээр шахуул идэж юм да. За Twin Falls ирсэн. Тэгээд нэг тууш замын дагуу нэг тийм хүний суурьсан байсан кемп болсон. Тэгээд Томогийн хөсөн бол бидрээс нэг юм уу хоёр өдрөөр л одоо яг урд байх шиг байна да. Boys нэлээ ойртож эхэлж байна. Тэгээд Дина уулна ингээд тойроод явъя л гэж юм л та. Гэтэ би яг үндэ ямаргүй байна. Өөрсдийнхөө одоо аялд нэг хоёр өдөр нэмэргүй байна нэ. За нэг хитэн амчид бидрийг яах гэж оролцсон. Гиндүүлч одоо дайрах гэж оролцсон. Тэгээд зайлвал данч бит хоёрыг яач чадах бараг үлтэй. Тэгээд баахан дээр supply хайж авч байгаа динеро би ингээд харж исэн.
ингээд харсан чинь одоо тэрийг ингээд надтай хамтдаа явсанд нь би бүр үнэхээр баярлж байгаа. Би түнд үнэхээр хайртай юм аа. За Baker City-д ирсэн. Упс. Хэдэн нөө нэг зэрлэг морнод олж харсан гинэ. Тэгээ тэрөө аа биш. Доош яваад. Тэгэл эхлээл жоохон ичээл ойртохгүй байгаадсан. Дина тэтэр жоохон Джимс нөө нэг өгсөн чинь бид тэрийг нэлээ удаан араас дагаж явсан гинэ. Камер байсан ч болоос тэрнийг одоо ингэж бүр гоё инэнсэлж байгааг нь урд нь вирус хийж харж байгаа юм байна. Тэгээд ядаж одоо хагас өдөр ч гэсэн би WLF болон Жуулын талаар бодсонгүй те. Тэгээ бодоогоо одоо бас жоохон тийм өөртөө гимжсэн байт тийм сэтгэл төрж ийн гинэ. Одоо унтах гэж жоохон хэцүү байна. Тэгэл унтах толгоондоо би юу гэсэн цаад Жуулыг гэсэн байнга харастаа ах юм. Динагийн би жоохон өвдсөн юм шиг байна. Ханаа дүрцсэн юм шиг байна. Тэрийг миний хажуу тавьчих байгааг харахлаар би ингээд сайхан тайвширх юм да. Түүний төлөө нэг гоё юм хийж өгмөр байна. Якима гэдэг газар ирлээ. Дахиад нэг кемп болсон. Одоо Томигийнх мөн үү биш үү гэдэг мэдэхгүй лээ. Гэхдээ 2-7 хоногийн турш өөр хүмүүсийг бид нар ерөөсө харж чадсангүй. Найдал явж идэв гинэ. За тэгэхээр нилээн бас удаан явцсан биш үү? 2-7 хоног гэхэлэр чинь 14 өмнөх өдрүүдийн тооцоо заа нэг хагас сар шихуу явцсан байгаа байхгүй юу? За тэгээд хэдүүлээ адал явдал руугаа үргэлжлээд орё да. За ингээд Seattle руу. So where are we? За хоёлаа хаана байгаа юм бэ? Pretty sure. Хоёлаа. Хоёлаа энд байна. Ah nice. Халахгүй тэгсэн ингээд цэг гараад ирж байгаа юм тий. За явах замаа ингээд яагаад явъя, тэмдэглээд явъя гэнэ. Fuck Vetra гейт нь тэнч байгаа. WLF нөгөө нэг зочдууд нь тэнч байгаа. Бит 2 дишээ гэхэлэр чинь. Энд ихдээ уншихад амар хэцүү map байгаа юм. За ингээд open world хэсэг рүү орж эхэлж байгаа маа. За энд та юу болсон юм болоо? Энэ цэргийнхэн энэ аваа бөмбөгдсөн юм байлгүй дээ. Яагаад одоо бөмбөгдсөн юм болоо? Заримдаа нөгөө нэг зомбинуудад алдагдсан хотуудыг ингээд устгахчдаг гэсэн юм аа. Эсвэл одоо нөгөө нэг босгочрыг утарж авах гэж. Жаарал дэндүүлчихэж байгаа юм шүү гэсэн чи ер нь бол айгүй тийм мундаг нөлөөтэй байсан гинэ. You're lucky you didn't grow up in a QZ. I'm starting to get that impression. Ишэл би авирч чадахгүй байна да. Өмнө урд нь би бас ишээ авирч чадаагүй гэхдээ ишээ. Ингээл авирдим шиг санагдаад байгаа юм да. Дээр нь тэрэн жижиг хайрцаг мэрцэг гэсэн та нар анзарч байгаа хэвчээ тий. Тэр энэ нүгүр ингээд орчих юм шиг харагдаад байгаа байхгүй юу? Даан чишээ орохгүй байгаа да. За одоо ингээд open world тоглоомоо гэдэг чи хэдүүлээ одоо үлэнтэж эхэлнэ гэсэн байхгүй юу? Энд тэнэгээр дими тэнэл. Энэ ара энэ чи ингээд хан нурангууд цаанаас нь гол урсаж орж ирээд химэл нөгөө нэг юу болцсон байгаа ус өрхөр болцсон байгаа сте. Эндгээд энэ зомбитой амьдралд ингээд хараа ерөөсөө хоч байгаа ч юм байхгүй шууд ус руу гуталтаа бүздэг ороноо. Одоо бол бид нар бараг л шууд пүүздэг хизээч ус руу хөлөөд үрч чадахгүй дээ. За энийг араас нь онголгод юм билээ. Гацсан зураг дээр байрлуудаа тэмдэглэж байгаа яваад байгаа юм. This guy was an officer. Энэ цагтаа байсан байна. Traveling in a ration truck? Хоолны машин дээр явж ирсэн байх та. Магадгүй нуух юмнаас нуухдагч ирсэн болов. Бүтлгүүл нуухдаг шүү дээ. Сарин тийм ах шиг байна. За бүхэн одоо яг байранд орсоо бид нар хүлээж байна. Тэгэд Федрагийн цагдаа нарыг авч явж байгаа нөгөө нэг машиныг дээрэмдээд баривчилсан. Аа, баривчлан гута та нар байгаа газар хаяа шүү бидэртэй нэгдэж болно. Та нар гэсэн маш олон зүйл одоо нөгөө нэг эрсдэлд орж исэн тэгээд баригдах шахаж исэн чи мэдж байгаа. Тэгээд та нар үнж байдал бид нар маш их баярлж байгаа шүү. Айсак гинэ. Зангад өөр юм байхгүй байх юм чи. Тийшээ авирж гарч болохгүй. Тэгээд ийшээ явж исэн.
дээр юм алга. Ингээ үзчихдэг нь амар байгаа биз. За очихаар хэдүүлээ энэ чи хэрэг билтэй. Оо хэрэг хэрэгч. За энийг нэмээд. Энийг нэмээд. Аргийн хан чар. Courthouse-ыг олчих шиг боллоо гэсэн. Яаж мэдээд байгаа юм? Тэр бичиг харж байна уу? Тэр байшин дээр нь courthouse гэчихсэн байгаа юм. Oh, well, nice work, detective. Mm-hmm. Mark this place on the map. Газын зураг дээр бичээд аваа. Яа тийм бэлээ? Энэ нэг юугаар нь жоохон үлэнтэж тэнч явахгүй болвол. За, айгу хэрэгтэй хэрэгтэй юмд үлдээч тийм бэлээ. Hey. Ah. What is it? Says there are supplies at some bank. Might be worth checking out. Нэг банкны дотор юу байгааг, supply байгаа гинэ. Тэтти нэг банк банк руу орчж болно, орохгүй ч болно яг. Тэр нь болохоор нөө тоглоомын хурдан дуусах уу эсвэл жоохон байж дуусах уу гэдэг нь жоохон нөө тоглож дуусах уу гэдэг нь тэрнээсээ шийдэгдэх юм байна л тэ. Тооч мороо унаа авчих та хамаахан уртаа. За court house руу хөдөлөө. Court house дом хоёрлоо хамгийн сүүлд нь орно. Эхлээд жоохон газраар дэмий тэнэд бусад юмнуудыг нь ухаатгах. What would happen if I'd stayed? Би үлдсэн бол яах гисэн болоо. Дахиад нэг зэрэг болох гисэн байх та. Аргүй л тий. Чамд хинч тушаал өгч байгаа гэрс вирус төсөлж чадахгүй юм. Нэрээ тийм да. I was expecting the Seattle QZ to be a lot more. Би Seattle-ийн quarantine zone-ыг хамаагүй л хүнтэй байх юм болоо гэж бодож ирсэн. Аа тэг бүгд тэрэ Seravina дотор нуугдчих байгаа болоо. Хэр олон WLF хүд байгаа бол. За хамаашаас миний мэдхийн л 8 байна да. Ад таарсан бол таарах юм бол яг 8 удаа лахах таа гэв. Сонсч байна уу? Яг сонсч байна. Зомби нод. Корт ус дотор дуурч байна. Хоо сай харсан хэрэг үлч шүү дээ. За энэ шатар би урд нь гарч үзээг байхгүй тийм юм биш магадгүй гэсэн гарч үзсэн. За тэгэхээр эхлээд ийшээ авах хэрэгтэй юм байна. Энд нэг юм байлаа. Хээ хүр. Аа ёо. Тоглооны алдаан дээр гацчлаа гэж хэлсэн шүү дээ. Яг ямар хөч чухал газрууд дэрэн гота тэмдэглэж аваад байгаа биз. Тэгмүүд энэ газрыг ухах хэрэгтэй гэсэн үг юм байна л да. Пуст, най юм шүү. Оо, сум. WLF Safe House. Wasn't Joel all about coffee? Joel чи кофед амар дуртай байсан мэт дээ. Харин тийм ээ, өөртөө байгаа бараг бүхнийхээ талыг нэг жоохон кофегоор сольчдаг байсан. Би ерөөсөө ойлгодог байсан. Төлцөн баас шиг л амтагддаг байсан гинэ. Йоо, тийм бэлгүүдэ баярлаа гинэ. Яванда амтанд нь ордог гэсэн тийм биш л юм байлээ. Хоо харсан уу? Энэ бас ингэ айтам айтам авт юм шүү дээ. Бодвол дараа нь шидэж туслана гэсэн. А ингээд юм бэлээ болсон гэдэг нь шилэн доторх юм шилийг хагалж иж авт юм бэлээ. Өөр юм байна. А энэ дараа. Майн нэм байна. А энэ цаана нэг юм шүү дээ. Recognize anyone? Хэнийг таньж байна гэсэн үг вэ? Хэтэрхий өгшин байна. Jackson ирсэн хүүхд гарууд хүүхдүүд л ирсэн баг. Өөрөө нэг том юм шиг тэ. Т
Тэр мөн Шрекийн Шрек дээр гардаг бартендер хүүхэн шиг царайтай нөхрийг болоод та шийдэж мартахгүй л да. Ой. Watch it. Мартцсан ба шүү дээ. Я. Чи зүгээр үгсэн. Яаж иймэрхүү газар орчдгийм болоо гинэ. Мэдхгүй ээ. Гэхдээ ингэчээд өгдөө энэ амар дургуу гинэ. Юу юм бэ? А тэлхүр шүү дээ. А тий. А окей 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 саналаа. За ингэ энэ газар сухаж болох бүхэн мохоод дуусчихж байгаа биз? Hey, found a key. Түлхүүр оллоо гэнэ. Says Barco's on it. Дээр нь Barco гэвчсэн байна гэнэ. Тэрийг очиж шалгаж үзье л да гэнэ. Аа, энэ нөгөө нэг ам авахгүй болохоор нэг юм бас дутуу гэж тооцоод байгаа юм шүү дээ. Өөртөө хилдэм билээ. За за. Авж болох бүх юм авчлаа да гэд. Аа. Одоо хилж шít. За тийм гот ингээд хасчихж байгаа биз? Одоо тийм гот Барко гэдэг газар нь ийш байгаа. Би тэрийг нь яг сайн мэдээд. За сольчих яв. Элли. I think Shimmer's getting sick. Shimmer өвдөд ах шиг байна. Аа. Can you tell? Чи яаж мэдчихэв? She sounds a little hoarse. Boy. Come on, that was a good one. Hoarse гэдэг нөгөө нэг хуваарсан гэж байгаас тэр нь болохоор нөгөө нэг юу аахгүй юу? Одоо тийм жоохон сөнг мөнгө ч юм уу те нэг жоохон тийм сөнгөл юм да дуурад нэгсэг байхгүй те тэрийг нь болохоор hoarse гэхлээр морь гэж хорс гэдэг морь гэж хэлж байгаа юм шиг сонсогдож байгаа юм тест тэрийг болохоор па пан өнгөө гэдэг байхгүй юу. Аа дөрүлжингээрээс ба. Окей. За жоолынхан буугаар байлдаж. Аа энүүгээр болохоор корт хаус руу шууд орчд юм билээ. Корт хаус руу тэгж байгаа хэдүүлээд жоон байж гад орно. Барко гэдэг нь ийшээ гэдэг ха. Манайхан зүгээр бүхмийн мэдээд байгаа нь одоо нэг удахгүй цаа ингэсэж байгаа л би мэдэхгүй газар гараад байна. Барко гэдэг төлхөр олсон шүү дээ дөрөв. Ийшээ тэр төлхөрөөр нь ордог байхгүй. Oh shit. I got it. Ну шие тонгоочлоо. За энэ дотор юу байна харъя та. The hell is this place? Ну театр газар юм. WLF something. WLF нэг юм байна да гэнэ. Шүтэ бишээ соёогоо ил гаргаж гэнэ. WLF propaganda. Бидрийг хонь гэж бодоод байна. WLF энэ одоо ухуулгын материал авч байна. Firefly-тай адилхан юм байна. What was their deal? Ex-Fedra types who thought Fedra had too many rules. Энэ Динагийнх нь ирсэн газраас Ravens гэж гарууд ирсэн гинэ. Олон ихтер мэхнэртэй тэгээд нөгөө нэг хамгаалалтын тийм нөгөө нэг эркетийн үйл ажиллагаа энэ төр явуулдаг байсан тийм гараад байсан гинэ. Аа эндээс нэр хостер болдсон шүү тий. Тийм гот одоо нэг дор хоёр гар бут олчихж байгаа байхгүй. Gooni and Ghost would have loved this. Гүний бол Ghost хоёр энэ дээр амар дуртай байсан багта. Хин гинэ. They were these feral cats. Нэг хэдэн зэрлэг муурнууд байдаг гэсэн юм аа. Jackson дэрхээс өмнө би тэжээж ирсэн. Гэтэ бидэртээ хамт явахыг хүсээгүй юм гэхдээ үлдээг явцсан. Энэ мачад гэдэг лайнуудыг хаяа санд нь шүү. Чаантан тэжээдгүй. Тэжээдэг гэсэн үгс чинь яг дургуй байсан юм дөө. За энэ юм бүхэн дууссаны дараа хоёлаа нэг хөрхөн жижиг камтаа тэжээе та гэж. За окей тэгье. I
What's this? Here's their plans to hit that convoy. Ah, дөрөвний нөө нэг машиныг WLF just wiped the military out. Дээр нь төх одоо төлөлгүй байсан юм шигтэй. WLF нь ч одоо нөө зэргүүдээ бүр арчаа ийцсэн байх шүү. Манай Firefly-чууд энэ дэрэгдэл хамаагүй амжилттай гараад байна гэнэ. Firefly-нууд нэр зайлвал оо лайтай. Stun bomb. За ингээ бүхэн авчих шиг боллоо гэж хэлж байгаа зү. Энэ аюу амар юм бэлээ. Тэххгүй бол юм үлдсэн байж магадгүй гээл хайгаа яваад байхгүй. Аа зин чи энүүгэр. Аа тий. За дахианы хэд хэдэн очих газар байгаа. Тий на хүлээгдэж байгаа муухай царай гарга ярваагаад нүгөө ямар удаан юм удаан энэ төр гэдэг. That building's got something on top I'd call dome like. Энэ башингийн дээр одоо дом шиг хэлбэртэй нэг юм байна да гинэ. Hey, you're right. Тийм ээ. За нөгөө нэг орхостой газруудынх нь дом нь энэ ахгүй. За одоо хоёр орхостой газар хоёуланг нь олчихж байгаа юм. Тэгээ би гаднаас нь түүхстэй хэдэн юмнуудын газ түүгээтгэ. Эхний энэ ангийг би нөгөө нэг энэ чинь уулын дөрөвдүгээр анги шүү дээ. Тэгээд энэ ангийг би жоох удаан хийнэ. Тэгээд та нарт энэ хэсэг таалагдахгүй бол гүлгэ гүлгэ өцчихгүй. Гэхдээ бас сонирхолтой бас ганц хоёр юм гарах нь гард юм аа бас. This place is sturdy. Энэ газар чон дийлэх болов уу? Йоп. Careful. Made it. Гараад ирлээ. Okay, I think that's everything here. На бүхэн нь авчих шиг боллоо таг нь. Ой нара бас юм үлдээсэн бахад. Ингиж хилдэм юм штт. Мэдмээр юм байна. За дахиад ганц хоёр нэг юм уу. Нэг нь энэ ах шиг байна. Хоосон байдаг нас. Дина чи морин дээр байж хэл та намайг хүлээгээ. Би тий буугаад л та. Гэтэс ямар амар өсөрч гарч ирвэ те. Воо, check out the tank. Йоо, на танкийг хардаа. Энийг анхаарал. Йоо, танкын дотор нь орох юм бахта махта гэж баярлаа наагдсан чи. Тэрс үлдчихэж байгааг хар тараагүй юм байна. Yikes. Йоо, энэ гарц дээр юу болох вэ? Yes. Burnt skeletons. Шатцсан арга аснууд байна гэдэг. Not how I'd want to go out. Ингэч л өхмөргүй шүү. Kind of like those astronauts. Тэнийг нэг юу нэг сансрын нисгч шиг өгсөн байна да зайл. Early moon. Яг нөө нэг эртний сар луу нөө нисэх нөө нэг пуужингуудад нэг асуудал гараад тэгээд нөө нэг сансрын нисэгчт нь пуужин дотор шатаж өгсөн шүү дээ. Exactly. These guys were just assholes killed by other assholes. Бид нар ч гэхдээ ядчил бас нэг тань чухал юмны төлөө өгцөөсөн хүмүүс байна да. Харин тийм ээ. Бид нар бол зүгээр л новшин гараад бусад новшин гараад алуулсан л юм. Somebody was camping here. Энд нэг хүн кампч хийсэн байна. Саяхан л ах шиг байна да. Томи юусан болов? Магадгүй лээ. Гэлцараа, гэлцараа. Би нэг морь унц сурна гэсэн лаг бодолтой байсан. Оо дахиад бас. Тэгэл мана нэг найз намайг яах гэсэн бэ? Чи чамшиг амт морин дээр гараа суучих юм бол зүгээр
амтан зовоож тамлаад зүгээр дими юм болон зүг хэрэггүй гэд. Тэрнээс хойш за нэрэл тийм байна да гэд. Хамаг морь унах хүсэл маань үгүй болсон юм да. За ийшээ аваад банк гэдэг баха. Хэдүүлээ банк руу нөрч. Бичгийг нь хараа. За на банк олчлоо да. Орч үзэх үү? Энэ лайта газар шүү дээ. Йоо, өстө дээрээс унаад өгч магадгүй гэсэн байдлаар гой газар байна. За тайван байна. Амар олон жилийн турш ийм байсан билгүй дээ. Өнөөдөр нурд унчихгүй бах гэж найдаж байна. Өөрөө л байна. Тэгэхээр зөв хаяа явчих болдог байхгүй юу? Body armor таа юм биш үү? Watch it. Оо, ингэж баригдчихж байгаа юм уу? What? Гарч ирэхгүй шинчтэй те. Оо, мэдмээр юм ээ. Энд чинь би нэг хамгийн хэцүүдэр тоглож байгаа шүү дээ. Энд чинь амархан дээр бас хаачиж баригддаг юм байна. Хэцүүдэр бол дороо баригддаг юм байна. Яа, мэдтсэн хэвээр байгаа юм шүү дээ. Орилдоод тах юм. Ёш. За энэ дотор алга те. За ойлголоо. Энийг амархан тоглоом шиг бодож тоглож болохгүй юм байна. 1 2 3 За кликер ортод ирчихлээ. Энийг холдуулчих. Бохгүй, энийг бараг алчих юм шүү. Тэ өөр зомби байхгүй болчихлоо шүү дээ. Аа, тэр нааша арчлаа. Цаавч ингэж Атаач. Аа, за хоёрыг нь алцсан. Одоо ийш мөр. Ээ, хүүрээ. Йоо, ямар амар баригдчихва. Аа. Просто амар сандарцсан аж. Окей, окей, окей. Болохгүй юм те. Аа. Аа. Орч шалга та. Үй. Уу. Яа, ямар амар хэцүү юм бэ? Би ингэ чийстэж тоглох хэстэн бах та.
За өнгөрсөн коммит лц одоо энд бол нэг бол алан бүгдийн алан нэг бол үхэн. За тэр гарыг ирэхээр л алах юм байна да. Чимүү. Юмуу ороод ирэх юм шүү дээ арай. Гүү ха. Энэ харин ирээд ахш сонсогдоод байна. Энэ тэгэд амар муухай орилж харлах юм аа тийм санаа зомоо. Аа за тэр нь буцаа яваад өгчөө. Йоо ямар дарамттай чанга юм бэ? Ямар аймар юм бэ? Аа! Кликер орж ирлээ. Йоо, энэ хоёр цаг. Бид ороод ирлээ. Гэлцээрээ. Алаач! А, барк, гуугаа! Уу! Go, go! Оп! Зана хитүүд нэр өөдгөө хитсэн байна. Ямар аа, ядчихад ямар аамаар юм бэ? За, хоёрыг нь ухцсан шүү. За, гис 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 гис. Оо, бас барк. Хаанаас хараад байгаа юм байна аа? Хартсан те. Хараагүй юм уу? Ёо хараг юм шиг байна. Ёо бурхан минь. Өөр яарч бүр no chill зомбинууд байна гэж хараад. За энд нэг цаатлах кликер шүү дээ. Энэ зомби гарч ирээд алуул алчгал юм байна да. За ашиг кликертэй арай ойрхон юм байна. Энд дэсэн зомби хайчих чам. За энэ кликер орж ирэх гээд нэ. Кому хукона. Цаман хач юм их. Чим чим чим. Оста. Яах вэ гайс? Ямар амар юм хэрэгсэн. Аа тэгсэн нэг хазаар нь тэгэд буцаа буугаад ирэх юм аа. За ойлгох сая ингэж ойрлонгуудаа мэдчихдээ юм ойрлогт нь урд нь зогсохгүй юм байна. Ах тийшээстэ бүгд төр учиргүй ташгилгүй яваад байна. Хоёр кликер байгаа юм уу та? Атара, атара, атара. Ингээд гэж яхад нурдан зогсохгүй юм байна л да.
Яа, за чийсээр агаад нэг юм алдах нь алдлаа. Ямар амар юм бэ? Fuck. Ориллоо. Ориллоход нь урдан зогсчихлоо. За одоо ойртсон чи чимээгүй алдсан. Яа. Тина чи ямар нэг юм хийлтэ нэмэр болтоо. Окей. That's all of them. God. Well, we found the bank. Сайн банка болох нь ч олчлоо. Энэ юм body armor таа гадаг юм байна. Сэргүүч чиг харагдахгүй. Мэдхгүй. Сайн мэдхгүй. Яш. I think these body armor guys were trying to rob the bank. Jar 2306. It's like that movie. Which one? The one with the surfer bank robbers. Банк хулгайлах гэсэн гарууд байсан юм шиг. Банк дээрэмдэх гэсэн гарууд байсан юм шиг байна гинэ. За, Jar 2306. Got it. Yeah. За энэ дэс шоткантай болж байгаа маа ингээд. Thanks dude. Барилгаш. Фөхшөө ч бас биш юм л та. Баярлалаа анда. Зүгээр өстэй анда. Уурлаг өстэй анда. Амар тэнэг үгүй. Йоо, энийг мөнгөийг хараа. Цүнх дүр мөнгө биш үү? Хоч өртөндөөсөн бол ингээл ёо. Баяччлаа шүү дээ. Sic Parvis Magna 29 January 1536 932. За энэ нэг юм нэл код байна. Яг юуны код юм бүүм. Аз ин fucking Neil robbed me. Би уул энэ байхсгүй байсан. Neil намайг энд ингээд орооцолд болцсон. Амархан гэж ярьж исэн. Тэгэл хүрээд ирсэн чинь бүгдээрээ бодоо олчлоо. Тэгээ намайг энэ чинь төгжөө яваад өгөх юм. Цагдаа нар одоо удахгүй хүрээд ирэн дээ. Тэгээд би найзуудыгаа болов ингээд яана. Ганцаараа би шоронд орохгүй. Бүгдээрингийн би одоо оруулна гинэ. Би нэг сонин болоод тах юм. Гахаашаг ингээд төс хоожод тах юм. Ингээд бодол ингээд байж тахгүй нөө шэт. Би ингээд одоо болж байгаа юм бах та. Би тэдний нэг нь олж хуурж байгаа юм бах та. Тэг одоо тийм бол би одоо хүн шиг одоо бүхнэ гинэ. Яг нэг зомбины вирусыг тархсан өдөр. Яг тэр нөх зомби вирус гарсан өдөр маг дээрэмдэх гэж үтсэн гараад шүү дээ. Тэгэхээр одоо хайшин 24 жил газар өвтцэн шоткан хэдүүлээ олж байгаа юм уу? Ааш таанаас дахиад гараад ирв дээ. Ой ой. Яа, дээлгийн царай бас дэвгүй болж байгаа юм шүү. Sorry. Аппетит очжээ. Ажлаагаа л явчих. Кликер скана клик. Орхоо.
За ингээ авч болох бүхэн авсан байхаа. За мөрий. Agreed. Йоо. Яана хэцүү дээр зүгээр хитэн зомбороос ингэж айж байгаа бол тоо. Чи өнгөрсөн ертөнцид амьдарч ирсэн бол энэ их мөнгөөр юу авах уусан бэ гэж чинь. Нэг фермийн байшинтай л болох гэсэн багтаа. Одоо ч гэсэн чи фермийн байшинтай болж болно шүү дээ. За за за. Чи юу амар? Сансны хүлэг? Аа чи чинь нэрээ. Сансд нисэх дуртай байлаа үгэн. Тэгэхээр фермийн байшингаас илүү гоё байгаа юм шүү дээ. Фермийн байшин бол яг үнэндээ хамаагүй илүү дээр ихгүй юм. This was crazy. So it's a total disaster. Өөс тэ яг шотган аваа гараад ирлээ. Тэр одоо контлоод ах чим алга л та. За явж тэр бензиныг олъё гэнэ. За бэ чи тэтгэлэн гэж очиж үзээг одоо дахиад ганц газар байгаа. Тийш очиж. За тэгээд газар руугаа орж эхлэе та. Уртлын корт хаус. Бүх газрууд нь дуусчихжээ. Hey, Valiant Music Shop. Valiant хөгжимд дэлгүүрч шүү дээ. Орч supply-ыг нь үзэх үү гинэ. За хөгжим дэлгүүр нь хаана дэ мэднэ. Ингэж явж байгаа дээшээ ирсэн. Where you going? Чаа. Энд нэг юм байна. За энд бол юм алга. Use gate code. Gate West 2. West 20451. Oh shit. Ooh, snail. That was some good scavenging. Ойн дасна юм биш. Өөр нэг юм нууц газар байдаг лөө юу лээ. Үгүй лөө. Юу лээ. За байж байгаарэ. Derek got into some business with a broken window last week. He would have lost his damn leg if he hadn't rushed him back to Savannah. I went ahead and stashed some supplies at a couple of sites down top and he had a broken leg and put the Derek Hawks over there. Going that way and you can even stash at West Coast check on kid hasn't worked for years. Ah, no, sign it in the one that got some hint in the chat, didn't it? Би уул нээшээ авирах гэж ирж ирсэн байхгүй гэсэн чинь сайт тэнд ийм байдсан юм байна. Тэрнлөө би яа төрний бичлэг дээр ирж үзэж байгаагүй. Ганц хоёр юм ялч мессеж чадах юм. А энийг ухцсан юм биш үү? Аа за за sorry guys. Хөөе. Хөөе. Оо. Йоо. Ам яваагүй шүү. Йоо. Let's go. Let's go. Гацчих юм аа. I said let's go. Okay. Хөөе.
Damn. Another day in paradise. Pretty good. Яг энэ ч нэг зурсан зураг байгаа шүү дээ. Юм манаа хүн яаж зүгээр авах бас дагаад зураа наачна. А мөрөө зурчлаа шүү цаараа тэр доор ахтана. Jotting this down. Сайн газар тэмдэглэж авнаа гэнэ. Shot гэнэ сум. Haven't seen one of these in a while. Энийг хараагүйс дуудсан биш шүү гэнэ. Энэ нэг зомби яаж үгүй юу гэдэг нь хордж үгүй юу гэдэг сканер дэлгүүрэн жагсаа. За энэ бууган анцлог газар байгаа. За тэгвэл гот хэдүүлэнд нь дөрвөн сумтай stability fire rate capacity. За энийхээ инк хэрэгтэйсэн юм шиг санагдсан. Энэ ара damage гэсэн 40% damage гэж байгаа. 25% accuracy. Ямар арай дэндүү хэрэг сайн байгаа байхгүй. Яг хошоог нь л том болгочихож байгаа шээ. Fire rate coil. За одоохондоо үлдсийг нь хадгалаач. Гэснэ энэгээр гарчиж болдог байхаа. Нууц юм шиг л харагдлаа. Аа, ийшээ гарах болоогүй хэдүүл чи эхлээд ийшээ. Уна. За, хөгжмөлгөр байхгүй. Зя. They got a bunch of records here. Instant support-ийн пенснууд энэ даа гэнэ. Пенс юм уу? Юу юм уу? Сити юм уу? Okay, we only listened to it like 100 times together. Шо да баг зуудаа хамтдаа сонсчод хамтынхаа нэрийг санахгүй байгаа юм уу гээлээ. Авэч энэ дээр нэг үрүүлд өчл. За мөн эли маань зайлвал дандаа нэг зовлон тохиолдож гонгилж аваа харагдтыг одоо. Ингээд бэлдсэн дугаараа эли ингээд та бүхэнд өнөөдөр айдоны мэдчилгээ хүргэх болноо. За дууны нэрийг болвол Аха гэдэг хамтлагийн Take on me гэдэг дуу байгаа. What was that? Nothing. Yeah, true. Well, nothing sure sounds nice. Гой луулан гой сонсогдож байна да. Remember that night by the bonfire? Тэр нэг галын дэргэд суужсэн санаж, түүдэг галын дэргэд суужсэн санаж байна гэсэн. Today is another day.
You should have kissed me then. Чи тэгэхэд л намайг үсэх ёстой байсан да. I wanted to. Болон тэгмэрлээ. Me too. Би ч гэсэн. Right. We should keep moving. Зайлцгаатай. Нэх гоё ингээл нэг. Дотор халуун өргөөл нэг. Гинт ингээл нэг бүхэн одоо яг ясмин дээр гайгүй ч юм шиг те одоо амар юм жалганы зомбитой орчлонд амьдарч байгаа ч юм шиг зүгээр ч юм шиг тийм мэдрэмж төрж байна та нарт. Нэг бүхэн гайгүй өөрөө үлдэх ч юм шиг юу ч юм те. Man, imagine this place when everything was in. Оо, энэ газар дэ бүх юм хэвэндэ байх үед ямар их байх юм бол чи бодлоо. I could definitely figure it out. Энэ үр зүгэл мангартал ангагаал үгүй хөвчм хөвчм тоглол явж явах гэсэн багт тийм. Энд чинь өөртөө баах юм цоглуулж хагаад яачих юм шүү? Хамтлаг бараг үсгэж юм шүү гинэ. Come on, Dina, арай. That was an interesting beat. Yes, бас сонирхолтой beat байла шүү гинэ. I am a natural. За уучлаарай, би ч үгүйсээ төрөлхийн л төө. I love you. Whatever. We're starting a band. Боджоо л хэлэхсэ. Үнэнгээ л хэлэхсэ. Би чамд хайртай гэж үү гинэ. You're what? Хамтлаг үүсгэл яах юм? Чи миний groupie бол гинэ. Юу? За ингээд нөө хамтлагуудад бүр ингээд амар ингээд hardcore fanудтайс энэ тэнд дагаа яваад байдаг гэсэн гинэ. Тэгээ тэдний groupie гэдэг байсан гинэ. За ингээд орч үсэх боломжтой бүх газрууд руу орчиж байгаа маа. За одоо хэд л корт хаус орно. Энэ лаг өөрх амтны дэлгүүр исэн байгаас төрөний дэлгүүр дэж ордог гэсэн. Одоо ингээд энэ хавийн би ингээд дөрөвдүгээр ингээд энд чинь ингээд усах цаахгүй юу? Аа тэгээд хэдүүлээ жоохон хүлээцсэн чинь яа чи? Ядаж корт хаус руу орцгооч бодоо тий. За ийшээ бол би ерөөсөө орж үзээгүй заяа. Ингээл энээс цаашаа юу болж байгааг би мэдчихв. Энд дээрэл паудстал тэгээд би тоглох байлцсан цаахгүй юу? Тэгээд би дөрөвдүгээр ингээд дуусгаж рендерлээ л. За хэдүүлээ үлэнтгүү дараа нь нэ эхлээд хэдэн зомбинууд аалаад дуусчих учраа.
Ah shit. Heads up. Come on. Ой. О, Дина. I'm coming, baby. Ох. Шууд цохоод эхэлчихлээр би угаасаа алуулчлаа гэдэг үрчингээ дараад ихсэн чинь зодоод эхлэхгүй үед эхлээд нь алчих юм байна гэж зүхтэхгүй гүрээцэн чинь зэрэг жаахан цохчдөг шүү дээ. За sorry, сая арай зөндөө. Арай л ханг тоглолчлоо. Оо. Тата. Sorry. Стоп, пита. Затаг, затаг. Дахиж ингэхгүй. Одоо яг бүр налд суухгүй бүр яг сандлынхаа үед ирмэг дээр сууж байгаа байх. Хичээж тоглоно. Оо shit. За одоо. Дахиж дөрөв шиг алдаа хэвчээ. Хач чу. О ирж штт. Нухтар, нухтар, нухтар. Би наши баригдлаа штт. Мач. А shit, тэр зомби биш тара. Арай ойрхон баг шиг. Fuck, баригдлаа. Аа, баригдаагүй шүү. Баригдах гэсэн том төглөө шүү. Ба тэр цаан дахиад нэг кликер. За тэр бидрийг харахгүй. Баруун талын өрөө дахиад ахшиг. Тийм ээ, энэ байна. Гол нь гарч ирэх гээд байх гээд. За тэр цаашаа яваад өглөө. Хэцүү дээр хамны цаанаага зомбинууд харагддаг юм шүү дээ. Аа, тэр нь. Аа. Бүтгэн харагддсан юм байна. Наацсан зураг авахгүй. За юм уу эргэж харлаа. Аа, одоо. Фа! Дан бис сандарчлаа. Оо, эндээс эхэлж байгаа юм уу? За, нааша орил. За, sorry guys, сая нөө жоохон хажуучид игналтад нөгөө тийш орилж байгаа шиг харагдхлаар гараа үтчихгүй. За, яах вэ? Хэдүүл туршлагачнаа заа. Туршлагачнаа. Одоо өөр тийш орилж байгааз. За одоо. За одоо л. Яат нэг айгүй золонтой яачих юм аа? Юм давчихлаар босоогоор явчих юм аа? Суусан чигээрээ давхгүй юм аа? Тэрээр давчингууд босчихж байгааз. Наш орилтоо энэ ардуураа нуух.
хаа бэ? Гэхэн бэ? Аа зөв бүгд ороод ир. Йоо, ямар зэрлэг зодтив байж. Тэн яж байгаа нөх шиддэг гэлтэй байна зэ хог навч нь олдхоо илчих юм. За энэ бар нөө нэг алуусан өхлийн монтаж хийхэр болчлаа бүр. За, come on. I can do this. I can do this. Амач. За тийм бол энэ зомбины хийх үйлдэл гэдэг үл мэдчихэж байгаа. Энэ зомби энд хурж ирэн гута хаалхан дээр нөгөө тийш хараа зогсон яагаад ч. Айдагж байгаач. Ширлэнэ хэвэл энэ болно энэ болно санаа зовлох юм аа. За. За одоо тэр кликерийг цааш нь харуулна. За одоо энд харга эндээс гарч ирэх хэрэгтэй одоо. За энэ үер ингээс оч. За за одоо энэ дахиад нэг. Энд гэхдээ нэг гэж хэд байгааг юм мэдэхгүй шүү дээ. Боломжтой орно. Цааш харцсан тэр хооронд яа яг барагдах чинь штэ. За хааша аль зүг рүү аль зүг рүү. А цааш гам уу. Окей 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 окей. Ком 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 ком. Ма. Ёш окей. Айна. Тосцсон. Тэг чиг чиг л боллоо. Го тим чиг чиг тэнэгтэй дагаарэ чи. I wonder what it was like to serve on a jury. Аа энэ цараа шилээсэн шүү. Шүүх чүүхт одоо нөгөө нэг оролцох хэрэгтэй гоё юмсан багт суугаад нөгөө нэг бит мөрийн баримт хараал хүн амт хутлаа харж ийн үгүй юу гэдгийг нь хараал гэнэ. Жицүү над намайг миний хутгатаа нэг 5 минут л өгч. Тэгэл бид эдрийг хутлаа харж ийн үгүй юу гэдэг мэдээд авчин заа юу гэнэ. Хилчээр нөө нэг алтын дэрэгдэхгүй шаарлна гэдэг шиг. Жолтой хамт байсаар жоохон зэрлэн нөхөр болцсон байна уу? Энд тоторхыг үдцсэн те. Энд юм байхгүй те. Окей. Тийш. Hey, little help coming.
За. Саний яг бүгд нэг алах шаардлагагүй ингээд явчих болох гэсэн юм. Шүүхийн байранд урд нь очиж үзээгүй өсч. Үгүй өсч. Чи Бостонд байхдаа асуудалд орж байгаа юм уу? Асуудалд орж исэн. Гэтэ шүүхийн байранд бол арай орж. Арай шүүхтүүлж байгаагүй гинэ. Дүүр юм шин. Окей. Биш. Молотов. Дахиад нэг молотов. Амар гоё яж байгаас дүн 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 дүн. За Дина зүгээр яваад байгаа гэдэл энд зомби момби байхгүй шүү гэнтэ. Аа хос. Заинц нэг амар юм болчтой гэнэ. За одоохон би жоохон энийг өрхлөө юм хараатаа тэгээд parking garage. But the gas is in there, right? Garage. Доошо бензин байгаа гинэ. Цаасан дээр л тэгсэн мэсэн. За тэгвэл доош л идэ гинэ. Ноо ямар амар юм бэ? Окей. Энд бас Last of Us нэгтэйгээ адилхан. Бэни WLF ялж гинэ. Одоо hot хизээ юуг л одоо унлаа. Тэг чи федрагаас одоо л гарах хэрэгтэй байんだ. Би ч хамаа аюулгүй байлгаж чаднаа. Одоо яагаад чамаа тедэртэй хамт байгаад гэсэн би ойлгож байна. Гэхдээ одоо тэр 3 дахь өдөр март дэлгүүр дээр баахан хүн хамтаа алсны дараа бол яагаад одоо чи бидрийг халуурчдаг хилээд байгааг бол ойлгохгүй байна гинэ. Зүгээр л гэр бүлийнхэнтэй л хоол авчиж өгөх гэжсэн хүмүүс шттээ. You still have time. За чамд цаг байна. Би чиний талд байгаа. Rustin Coffee гэдэг газар надтай тавтгай өрөө уулзчих ганцаараа хүрээ дэрээрээ гуучин амар байгаа бол би мэдэж байна гэхдээ хүрээ дэр гинэ очоогүй юм байна л да зайлвал тэгээд энд бүгд алд бараг цаацд болцсон юм шүү ингээд зогсож хагаад тийм байгаа зү окей мач сонгод Айн цац бас нэг ад цаас авчихсан шүү дээ. This might come in handy. За энэ оо machete. Хөвшөөнд явж штэй. What did it say? This guy was a Fedra commander or something. Энэ Fedra-гийн өдөртөгч байсан юм шүү дээ. They were losing to the WLF. Ялагдж байгаа тийм зүхтэх гэж оролцсон юм байна гэнэ. Яг энэ army-г одоо дийсэн бол амар том group байх шиг байна. We need to be careful. Хойло болгоомжтой явах хэрэгтэй байна гэнэ. Окей, Джесси. 160022. А за баярлалаа. Ойлголоо Джесси гэнэ. О, а 160022. Окей. Алдлаа. Арай. За. Оо, 130 гэж байна. Илүү хурдан амин өгөх юм. Амин 25 өргөсчихөж байгаа юм лээс. R1 дээрээ дараа явж байхдаа хамаагүй хурдан явна гинэ. Окей. Ой, яагаад нэ? Яагаад байна аа? За ийшээ юу байна? А энэ яг нэг үндсэн гардаг хаалхын юм шиг байна л да. За одоо ийшээ энэ дотор л угаасаа тод дай болно. Энэ аа энэ ара. Careful. Боломжтой. А дэшлэхгүй юм окей. За доош. За энийг нэг л зомби нутгатай байх ойлгомжтой. Тэр хараа. Shit.
마! 마! 오! 자, 디스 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 도사고요, 돌. 자, 우선 닥터 모토토 샷트 거가. 킥을 앞서. 에이티 매기네, 이 벌치 앞차 나타 쇼팅 그지. 아, 도트 미시. 알아 어떠면 아치. 필터링 가로도 뭐 가라시는 소리 가르쳤다 그럼 이제. 자들 가치가 어디다. 자 카니스터. 아, 야, 잘해, 저, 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 요가 할 때 메디나. 오케이, let go. 보러가 출출대. Thanks. Good job, babe. Okay. 아, 머리 좀 굴리지 니는. 아, 때 메. Let's go find the dome.